Дэлхийн монголчуудын MJ-ээр радио 88.3-ыг сонсож байгаа сонсогчдод баярлалаа. 7 хоног бүрийн Давос баасан гарагт 9 цаг 10 минутанд танд хүрдэг Ямааны махан халуун дээр нүрэтэ Hot Topics нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Hot Topics нэвтрүүлгийг радиогийн 2 дугаар студиэс царим муутай хөтлөгч Ари миний бие болон ааш муутай хөтлөгч Ари хамтран хүргэж байна. За найруулагчаар Чинбат ажиллаж байна. Өнөөдөр манай Hot Topics нэвтрүүлэгтээ таны бөөрийг тэврий бас хамгаалын өрөөтэй lead control хамтран ажиллаж байгаа бол Foley Forte 800 фолийн хүчил манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байна. Өглөөний минь дээрээ сайхан амарсан уу? Өглөөний минь сайхан амарлаа. Сайхан амарвөө. Сайхан амарсан. Зя хоёлаа чи нөгөө YouTube-ыг уншдаг. Тий. Хорвоо минь гэж би чи нөгөө YouTube-ыг гаргаагүй суучин за уучлаарэ. Одоохон гаргаад тий нөгөө мэдээ гэдэг нөгөө амхандаа л мэдээг ухаас удсан. Ингэн одоо хоёлаа ингэж ер нь шууд нэвтрүүлэг дээр үүргээ хуваагаад авчулж ийгэж бодож байна. За болно шүү дээ. Тэр нь юу гэхээр би яг ингэдэг нөгөө миний нөгөө төвлөрлийн яг шатлал маань магадгүй би ингэ нөгөө одоо ч ингэ 5 сар нэвтрүүлэг хөтлөж байгаа юм сандралтай суугаад байдаг дандаа л ямар сандал чи нөгөө даргын судалсан хөнгөт би гүгээд байдаг шүү дээ. Чи нөгөө миний сандрал байгаа. Тэнгүүт чи YouTube одоо Facebook-ийнхаа комментиг базаад би YouTube-ийнхаа комментиг базвал болж гэнэ үү? За болгүй яах вэ? За Болор Кристал 9751 ингэж хэлсэн байна. Хоёр хайрыдаа энэ өдрийн мэнд хүргэе. Та хоёроо сонсох гээд Monday morning тэсэн ядан хүлээдэг. Орос Украин дайн гайгүй болох нь үү гэд найдаж байтал дахиад л нэг амар дайралт болжээ. Энэ мэдээллийг сонсоод цээж хүндрүүлээд л явчлаа гэсэн байна. За нэрнгээс яг өчигдрийн ярьж амжаагүй нэг хэсэг нь бол дайны уг нь инхийг хилцээр одоо болох гээд байгаа Турк толгож байгаа хоёр талаас яг ярих читэл хоёр талаас хоёулангаас нь одоо дайн хилцээр болохоос өмнө амжиж хий гэсэн юм уу яасан. Баахан дайрлууд нэг л үгээд хийгээд эхэллээ. За тэгээд дайн зогсох нь баг ингээд бас улмал хэцүү болж байгаа шиг байна те. За цэрэнд болгоор ингэсэн байна. Пүү тэр Таиланднээс үнэхээр царайлаг юм аа. Нааша харвал зөөж байгаа сайн пүү дээр чиний юм орсон шүү. Яг энэ дээр бүхэл хэцэн байна зөө. За нөгөөдгээд араас нь уншихаар бүр ингэж бичсэн байгаа байхгүй юу? Нааша харвал нар мандмаар гэмээр гэж бичсэн байна. Айгуу. За энэ дээр баясгалан 67 тэгдрүү манайхан гормын санал байна. Hot Topics-ийнхоо хоёрыг шугам авж сайлж муулж элдвэр хэлмээргүй байна. Хүн бүхэн таалагдах бүгдийг ойлгоцгоё гэсэн байна. За тэнгуут энэ дээр би болохоор бас ингэж магадгүй бит хоёр ингээд тийм хүнээс ингээд сөрөг коммент гээ авлаа мовлаа гэж ингээд унахаасаа илүүтэйгээр одоо эн чинь болохгүй юм шүү ингэх юм бол ингээд окей тэрэн дээр ч тэгвэл ингүүл дээр юм шүү гэдэг иймэрхүү сэтгэлдлүүдийг бүр маш дуртай хүлээж авна. Яагаад гэхээр яг ийм сэтгэл ээжж магадгүй бит хоёр илүү сайжрах те. Энд чинь нөгөө нэг байнга магтуулаад байвал вакуум чинь буюу ингээд те бит хоёр шиг мундаг хүн байхгүй гэдэг ч юм уу тиймэрхүү үнцэг гараад ирэх болохоор ерөнхийдөө бол иймэрхүү санал хүсэлт юмнуудаа аав нөө. Гэхдээ яг шугам гэдэг дээр бол би айхтраа хатуу барьсур барьмааргүй байгаа чиг шугамд аваа те за ингээд нэг одоо хүнийг гадаад үзмжээрэнд оромжлох ч юм уу энэ бол бас тухгүй штэ. Тэгэлгүй яах вэ? Зя надад бол хамгийн таалагдсан коммент энэ байна. Япон будаа яаж Монголд тийм орж ирээд идэм бэ гэдэг асуулт надад үнэхээр таалагдсан. Яг ийм одоо ингээд мэдхгүй байгаа, ойлгохгүй байгаа зүйлсүүдийг бүгдээрээ асуугаад тэрэн дээр нь бид хоёр магадгүй судлаад маргааш нь ингээд тусдаа булан гаргаад асуувал хариулъя гэдэг булан гаргадаг юм уу гэж бас бодсон шүү дээ. Далимаар нь судлаад ийм байдгийм блэ, тэгдэм блэ гэд хийвэл миний л хобби байлаа. Зя. Яг тийм те. Ингээ асуултууд ирэх юм бол маргааш бит хоёр ингээд гэрийн даалгавар болоо. Асуул хариулъя гэдэг. Тийм асуул хариулъя. Халуун сэдвтэй холбоотой асуулт байвал хариулъя гэж бодсон. За өнөөдөр манай дэлхийд даяар болж байгаа сэдвүүдийг танилцуулъя. Маунт Этна гэдэг хайлт Америк нэгдсэн улсад 200 мянган хайлттай тэргүүлж байгаа бол Италид Этна гэдэг хайлт 200 мянган хайлтаар тэргүүлж байна. За Этна гэдэг бол домогт галтуулаа Италийн Сицил арал дээр байдаг. За ийм галтуул 3329 м өндөрт байдаг. Европын хамгийн идэвхтэй хамгийн өндөр галтуул гэдэг. Маш онцгой энэ галтуул өчигдөр дэлбэрсэн тэр дүр зураг нь бол үнэхээр ингэ яагаад ч юм бэ бид нар хүн гэдэг бид амьтад чинь нэг юм байгалийн хүчрэхгүй тийм үзэгдлийг хараад ингэ сүрддэг нэг тийм цаанаа сонин тийм мэдрэмж төрдөг тийм одоо дүр зураг яг өчигдөр харагдчихлаа. За Этна галтуул дээр аялж явсан жуулчид одоо бүр самд минь цугтж байгаа зураг одоо манай найруулагч одоо өгөх те. Байгалийн давагдшгүй хүчин зүйлүүд гэж байна л та. Гэтэ одоо чинь ингээд ярангууд ингээд би нэг тийм муу ёрлоод байгаа юм шиг магадгүй би
одоо хүн хоорондын харилцаа ч юм уу жижигхэн сажигхэн юм дээр ингээд муу ёрлж ин болж ингэж тоодгүй л дээ. Тэнгүүд одоо би чинь ингээд үер харж исэн. Үер бол амар байсан. Ингээд уулгалаад лагер дээр ороод ирж байгаа үерийг хараад бүр ингээд хүн чинь бүр яаж чадахгүй гэдгийг мэдэрдэм билээ шүү дээ. Тэнгүүд галтуул гингүүд над хоргын тоогоол бууж ин Монголд бол. За тэгэхээр одоо этна галтуул бол нийтдээ одоо бид нар бүртгэснээр бол 200 удаа дэлбэрэлт болсныг нь одоо бүртгэсэн байдаг юм аа. За sorry уучлаарай. Яг ч хүн бичлэгэнд харчлаа сайн. За одоо яг харуулж байна. Тийм байна. За одоо ийм дүр зургийг чи харахаар хүн ингээд бүр ингээд бишир гэх юм уу одоо сүрдэхгүй байхын аргагүй 6.4 км өндөрт энэ одоо галтуулын одоо үнс нурм нь одоо ингээд тарж байна. За энэ үнс нурм нь их хортой юм билээ. Ерөөсөө амьсгалах юм бол шууд ордон. Тийм учраас энэ нөгөө жуулчаад ингээд зүхтаагаад байгаа шалтгаан нь. Эхлээд жоохон дэлбэрч хахад болчихвоо гэсэн чинь нэмээд бүр их хүчтэйгээр дэлбэрээд улам хүчин нэмэгцээр хагаад ийхүү этна галтуул ийхүү дэлбэрч байна. За тэгээд энэ одоо 200 удаа түрүү дэлбэрч исэн гэж хэлсэнтэй этна галтуулыг. За ингээд ойр хавьд байгаа нэлийн Сицили ард дээр бол олон жуулчид байдаг. Эднээсийг хамгаалтанд аваад байгаа юм билээ. Нүүлгэн шилжүүлэлт хийгдэж байгаа. За тэгээд лав одоо халуун лаваар бас төрөгж байгаа юм билээ. Аль аль нь болсон ийм аимшигт үзэгдэл одоо яг одоо болж байна дэлхийд даяар. Хамгийн сүүлд бол 2023 оны 11 сард болж исэн юм билээ. Энэ нөгөө нэг одоо ингээд за машинаа бариа явж байгаа шууд ингээд лайв руугаа орох боломжгүй хүмүүст зориулаад хэлэхэд ингээд нөгөө одоо энэ нүүхсэн хар утаа нь бол үнэхээр бүр ингээд хүн сүрдмээр л да. Одоо ингээд шууд аригуныг ярьж байгаа үед би албаар тасалсангүй л да. Ялч хүн нөгөө бичлэг нөгж таараад тэгэхэд үнэхээр дуу алдчихлаа. Хүн амтны амь нас гайгүй. Одоогор л ямар нэгэн тийм мэдээлэл бол алга байна. За этна галтуул хамгийн ойрхон хот бол Катания гэдэг хот байдаг. Катания гэж Комиссар Катани гэдэг кино үзчихсэн үү? Үзчихсэн. 8 альж. Тийм баг тийм. За Комиссар Катани гэж байдаг. Катани гэдэг бол энэ Сицилийн хот. За тэгээд энд чинь аллаг одоо мафиаар алдартай ийм Сицили арал дээр энэ хот дэлбэрч байгаа. Тэгээд энэ Катани хот бол 300 мянган хүнтэй юм билээ. 30 мянган км зайтайгаар. За тэгээд энэ одоо этна галтуулыг бол ЮНЕСКОгийн дэлхийн өвд бүртгэж авсан байдаг юм 13 онд. За гайхамшигтэй юм үзэмжтэй үнэхээр үзэсгэлэнтэй юм галтуул ийхүү цангаа гэх юм уу одоо хилэгнэж байна те. Энэ гэхдээ нөгөө байгалийн энэ одоо давагдчихгүй одоо яг нөгөө гэрээний хилээр бол давагдчихгүй хүчин зүйл гэж ярьдаг л та. Тэгээд энэ байгалийн яг ингээд хүн ингээд яасан ч нөлөөлж боломгүй ийм үйл явдлуудыг харах үнэхээр сүрдмээр л ах юм л та яалтчгүй. За ингээд зүг зүгээр явжсэн жуулчаад ингээд дэлбэрчин гэж мэдээгүй бүгд айгаад амиа одоо цухтаж байгаа. Энэ бол ерөөсөө маш хортой. Утаа нь бол энэ үнс нурм бол үнэхээр хортой. Хүрхэл юм бол амьсгал богдоод шууд газар дээр шат хийх юм лээ. Одоо нөгөө галт төмөр гарах ч юм уу те ингээд нөгөө нүүрсний бид нэг угаартна гэж яриад байдаг шүү дээ. Яг энэ галтуул дэлбэрсэн үед дэрэгдэн байгаа ингээд хотод дээрээс ингээд нөгөө цог мог те нэг үнс мүнс нунаад байдаг шүү дээ. Энийг амьсгалж болтгүй гэдэг юм лээ шүү дээ. Тийм. Тэмүүтэй их чинээсэн шиг ингээд хэрвээ амьсгалчих юм бол тэр шууд хордно. Шууд задгаа агартагаа ирнэл хордно гэдэг те. Хордно. За хамтран ажиллахыг танилцуулаад эргээд бүгдээ орцгоё. Манай нэвтрүүлэгтээ таны бөөрийг тэврий бас хамгаалын өрөөтэй лид контрол хамтран ажиллаж байна. За энэ бүтээгдэхүүнийг ингээд хэн сонирхох вэ гэхээр би нэг бүр ингээд зориулж хэлмээр санагдаад байгаа юм л да. Бөөрөнд нь чулуу үүсцэн. За тэгэх юм бол үүсгэс сэргийлэх зорилготой нэмээд чулууг дахин томорхоос хамгаалах. За мэс заслын дараах дахилтыг багасгах зорилтойгээд 3 ингээд үүргийг үзүүлдэг ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр энэ шинж тэмдгээс хамаарат хэрэглэхэд тохиромжтой юм аа. За тэгэхээр 3 төрлийн одоо байгаа гэсэн цэнхэр савлгатыг танилцуулъя. За энэ бол монголчуудын дунд хамгийн их тохиолддог кальцийн төрлийн чулуу үүсгээс сэргийлдэг юм байна. За Монголд бол бөөрийн чулуу бол кальциас ихэнхдээ үүсдэг юм байна. За мөн чихрийн шинжтэй хүмүүсийн бөөрийн хүндрэлээс сэргийлэхэд туслах ийм эдийн шохолжилтод үр дүнтэй бэлтгэл бол цэнхэр өнгийн лид контрол. За мөн ногоон өнгийн савлгаатай лид контрол гэж байгаа. Тулаа, бодисын солилцооны өөрчлөлтөд тархалтай хүмүүс шээсний хүчлийн чулуу үүсгэс 100% бас сэргийлдэг юм байна. За шээсний хүчлийн чулуу гэдэг. Аимшигтай. Энэ өөрөө эргээд үеийн дээр очихоор тулаа болоод байдаг. Нэг удаагийн курсээр уугаад л дахихгүй болгоно. За хоолны дэглэмдээ хослуулж хэрэглэвэл илүү үр дүнтэй дэглэм барих боломжгүй хүмүүст ч бас хэрэглэх боломжтой. Энэ нь бол ногоон лид контрол юм байна.
За тэгэхээр улбар шар савлгаа гэж байгаа. Тэр нь юу вэ гэхээр тэр нь яг ямар ингээд нөгөө нэг одоо хүмүүс зөвлөх вэ гэхээр хүйтэн сэрүүний улиралд бөөр шээсний замын халдвар нэгсгэд антибиотик эмчилгээг үр дүнтэй болгоод бөөр нь бактери үрчгээс сэргийлдэг. Тэгэхээр бөөрийн мэс заслын дараа стент тавиулсан хүмүүст стент шохоожиж хатуурхаас сэргийлдэг. За тэгэхээр лид контролыг та бүхэн эмийн сонгуульд худалдан авах боломжтой. Одоо 45 орнд борлуулагдаж байгаа. Лид контрол бол Япон, Солонгос, Америк зэрэг өндөр хөгжилтэй орнуудад хамгийн гол нь яг ижил үнээр, ижил чанартайгаар борлуулагдаж байгаа. Монголчууд бид ч дэлхийн стандарт нийцсэн бүтээгдэхүүнийг эх орондоо инхүү хэрэгжилж байгаа. Маго, хөрмөн, CT фармын бүх салбаруудаар худалдаалагдаж байгаа юм байна. За лид контрол бол жоргоо болгодог эмийн төрөл шүү. 9611 2418 9 54 59 62 гэдэг дугаар руу хамтран ажиллах саналтай бол дэлгэрэнгүй мэдээлэл авмаар бол холбогдорой. Би нэмээд нэг юм хэлээ тий. За одоогоор ингээд 45 гаруй орн ингээд худалдаалагдаж гин гэж юм л да. Тэнгүүт одоо чинь ингээд би ингээд байхгүй. За би яг ингээд яг тийм үү энэ ингээд тий одоо хамтран ажиллагч байгууллага дээр орж ирж байгаа байгууллага би өөрөө давхар судалдаг байхгүй юу? Үний юм уу, худлаа мó одоо арайч тэгж судалдаггүй л да. Гэтэл нэг тийм би нөгөө гэрээний даалгавар болгоод нэмэлт мэдээлэл авах зорилгоор ингээд хайж үздэг заавал тэгэнгүүт одоо чинь лид контрол гэд бид нар ингээд яг одоо энэ манайх ингээд баннер дээр нэр нь гарч байгаа лид гэдэг яаж бичих вэ гэд харж байвал Google дээр бичээд харахад л угаасаа ингээд энэ ингээд олон орон дээр ревю одоо тий ингээд зөндөө олон мэдээллүүд нь гараад ирнэ. Тэгэхээр ерөнхийдөө бол манай одоо MJL радио жишээ энэ бүтээгдэхүүн ингээд давхар шалгалтаар орж ирээд манай хамтран ажиллагч байгууллага дээр ороод ирдэг. Тэгэхээр гихтээ мэдээж эмийн бүтээгдэхүүн болохоор хамтран эмчээс бас зөвлөгөө авна гэдэг бас давхар хэлэх хэрэгтэй тий. Тэгэлгүй яах вэ? За манай нэвтрүүлэгтээ таны бөөрийг тэврий бас хамгаалал өрөө тий лид контрол хамтран ажиллаа баярлаа. Баярлаа. За энд бас зөндөө олон комментууд орж ирсэн байна. Ямар амар юм бэ гэсэн байна. Энэ мэдмээр юм бэ? Кинон дээр гүгэд байдаг штэ гэд. За энэ нэг юм дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээр бас орж ирсэн санаж байна. Карибын тэнгист болсон нэг галтуулын дэлбэрэлтийн үеэр нэг л хүн амьд үлдсэн. За энэ яагаад одоо амьд үлдсэн бэ гэхээр тустай юм агааржуулалтанд тустай байдаг шоронд байсан. Гадна байгаа ахаараас тустай тийм одоо шоронд байсан хүн л ганцаарх нь амьд үлдсэн. Тэр ингээд ягаад тэгэхээр гадны агаар орж ирээгүй учраас тий. Би надад ч бүр нэг мэдгүй сонсоход яг инех гэдэг нь л тий инех мөн ч юм биш ч юм болоо юм гэдэг. Гүй чад. Тий ямар гоё ингээд хоригдсан биш амьд гарав гэдэг шиг ли болоод байгаа шүү. Тэгээ өчигдөр нь согтуурхаад агсан тавиад шорон тавиад ганцаарчлаа хорихт хийцэн чинь тэгээ тэр нь амьд нь ороод ганцаархнаа арлаас 30 мянган хүн нэг өдрийн дотор ингээд нас орчдөг юм билээ. За галтуул бол үнэхээр аимшигтай. За энэ бол 1600 этны галтуул 1600 онд дэлбэрсэн дэлбэрэлтээс олж олон хүн нас орж исэн. Катаны болон 10 тосгон ерөөсө тэр чигээр устж алгуулжсэн 1669 оны дэлбэрэлт. За дараагийн мэдээлэл рүү орцгоё. За дараагийн мэдээлэл болохоор хоёлаа өмнө чи ярьсан Маделин Маккейн гэдэг нэг охин байгаа. За гэдэг нөгөө нэг юу вэ? Яг ингээд одоо найруулах зургийн өнгөд тийм одоо би яг энэ өнгийг ингээ ялгаж хэлж мэдэхгүй байна. Гүн сааралч юм шиг, ногоон юм шиг, цэнхэрч юм шиг нөгөө тулаад харангуут яг яа гэм байгаа. Яг зураг дээр болохоор саарал харагдаад байл л та надад. Саарал нүдтэй маш хөөрхөн ингээд Европ охин байгаа. За тэгсэн чинь ерөнхийдөө бол Британий иргэн гэж би санаад байна. За Маделин Маккейн гэдэг охин 20 жилийн өмнө алга болоод бараг 20 жил одоо 2007 он гэдэг чинь 18 жилийн өмнө гэсэн үг. 18 жилийн өмнө Португалд ээж аав нь ингээд гэр бүлээрээ амраатай энэ чинь дунджаас дээш төвсний гэр бүл байгаа даа шүү дээ. Тэгсэн чинь ээж аав нь хүүхдүүдээ унтуулж орхиод одоо чинь ингээд амралтын газар ч юм уу чи битгаар хүүхдүүдтэйгээ явж бол ингээд унтуулаад орхино шүү дээ. За хинчгэл ингээд манай хүүхдийг ингээд одоо хүн хулгайлцна гэж дотроо бодохгүй. За тэгээд ингээд ээж аав найзуудтайгаа ч юм уу өөрсдөө ч юм уу ээж ижих хооронд нь хүүхдийг хулгайлцсан. Хүүхд нь ингээд амьд мэнд байгаа үгүнч тодорхойгүй ингээд 18 жил болжээ. Эдгээр ингээд өдрүүдэд Маделин Маккейн би байна гэд одоо би мэдхээр 400 шугуун дээр 2 ч удаа ингээд мэдэн ингээд таарсан л та. Ягаад би оруулаагүй вэ гэхээр Маделин Маккейний би энэ байна, би ДНХ-гийн шинжилгээ өгье гэдэг байгаа хүмүүсийг би оруулах гэдэг нэг өмнөх үйл явдлууд ингээд маш урт юм ярих гэдэг. Тийм болохоор 400 дээр би оруулж байгаагүй. Гисэн чинь одоо тренд дээр ягаад ороод ирсэн бэ гэсэн чинь Португал улсад яг одоо
одоо Маделин Маккентэй энэ жожгон хөрх охинтой холбоотой хэрэг дахин нээгээд За. цагдаа нар шалгалт хийж эхэлсэн юм байна. Аха. Тэнгүүд энэ хардаа би нэг өмнө хойлоо нэг нэвтрүүлэг дээр яриад би яг ингэ сөрөг комент авсан байхгүй юу? За. Залуухан охин болохоор хайлтын ингээд нөгөө хүмүүсийн хайлтын эрч хүч илүү байгаамаа гэд би ярьсан байхгүй юу? За. Адсан чи хүмүүс комент дээр юу гэж оржсэн бэхээр залуухан охин болохоор хайлтын эрч хүч яагаад их байгаа гэж хэлж байгаа юм бэ гэж орж ирсэн байхгүй. Тэнгүүд энэ дээр нөгөө нэг одоо чи нөгөө нэг missing white woman syndrome билүү? Алга болсон цагаан арьстай эмэгтэйгийн синдром гэж ингээд англид бараг үг нэдэг санагдаж байна. Яагаад тэгэхээр одоо ингээд Америкт юм уу? Англид ч Америкт одоо жишээ нь ингээд нөгөө нэг юу гардаг өнгөт арьстай ч юм уу те Испани гаралтай ч юм уу хүмүүс ингээд алга болонгууд хүчнийг хайдгүй юм байна. Энд чинь ингээд би ганцаараа яриад байгаа юм биш. Нийтээр хайх юм бол бүгдээрээ бичсэн байгаа. Тэнгүүтээ цагаан арьстай, тэнгүүтээ нэмээд бас нөгөө suburban буюу одоо нөгөө хаусны хороолд амьдардаг хүмүүс алга болох юм бол тэгээ хоёр хүүхдээ ээж хүн бол илүү хүч хайж хайдаг гэх юм уу? Нэг тийм арай өөр өнцгөр хандаад байдаг. Тэнгүүт Маделин Маккейн дээр болохоор бас л ингээл те Британий ингээл тийм цагаан арьстай гэр бүлийн ингээ хөөрхөө алга болчлоо гэд маш их хүч хайсан боловч олдоогүй. Тэгээ нэг хоёр чохин би Маделин байна гэж гарч ирсэн. Гэхдээ яг ингээд Германы одоо мөрдөн байцаагч 48 настай Кристиан Брукнер гэдэг хүнийг бол саатуулсан баг Германда. Тий. За тэнгууд мань бачка болохоор одоо тий хамгийн амар хэсэг нь одоо 2005 онд заяа Португалд 72 настай Америкийн жуулчныг хүчирхийлсэн хэрэгт буруутгаж баривчлагдчихсан. 72 настай хүний хүчинд нэгдэж юу гэсэн үг гэдэм бэ? Би ингээд төсөөлбөхгүй. За 72 настай хүний хүчинж байгаа бол тэр 5-6 настай жоох охин бол тэгэл ингээд бас байдаг л ахалта би ингээд нөгөө над дээр буухгүй нөгөө гулгийн гэдэг шиг юм болоод байгаа болохоор. За тэгээд тэр Герман одоо хүн чинь Маделин Маккейнийг алсан баг тодорхой болж таарчсэн санаж байна. Autopsy-ээр бас орж исэн дээ. Брукнер гээд царийг нь бүгдээр харж исэн нэг аимшигтай эвгүй царайтай нөхөр өссөн. Тэгэд Маделин Маккейн хаана тренд дээр орж исэн гинэ? Британи дээр байсан баха. Британи дээр. За дараагийн мэдээлэл рүүгээ бүгдээрээ орцгоё. Дараагийн мэдээлэл Магнус Карлсон гэдэг хайл. Тань 20,000 хайлттайгаар Америкийн нэгдсэн улсад орж ирсэн. За би энэ Карлсон одоо яг тэмцээн болоод байгаа. Магнус Карлсон энэ одоо тоглолт нь ер нь бол нэтэр уржигдроос хойш ингээд нэлээд харагдсан. Би энэ тоглолтын нэлээд видеог нь үзсэн энэ бичлэгийг. За Норвегийн одоо шатрын тэмцээн 2025 оны шатрын тэмцээн болж байгаа. За энд одоо дэлхийн аварга, яг одоогийн байгаа дэлхийн аварга Энтхигийн Домаражу Гүкэш гэдэг энэ тамирчинтай, шатарчинтай тоглосон. За Магнус Карлсон бол ингэж ярьдаг. Сүүлд Хикаро Накамура дэлхийн хамгийн шилдэг бүх цаг үеийн хамгийн шилдэг шатарчин хэн бэ гэхэд Магнус Карлсон гэж одоо хариулсан. Өөрөөр хэлбэл Магнус Карлсон бол бүх цаг үеийн шилдэг одоо шатарчд яалтчгүй яригадад эхэлсэн. Үнэхээр томогч шатарч байгаа. Гэхдээ энэ удаа Магнус Карлсон тийм сайн мэдээгээр орсонгүй бүгдээр нэг юм видео үзнэ. Магнус Карлсонгаас тэгвэл танаас асууя. Таны хувьд хэн хамгийн бүх цаг үеийн шилдэг тамирчин бэ? Гарри Каспаров мөн үү гэсэн чинь тийм гэж хариулсан боловч нөгөө яг худал хэлж байгаа хэсгийг хяналтанд орсон байсан. Худлаа ярьж дарсан. Өөрөөр хэлбэл Магнус Карлсон хүртэл өөрийгөө хамгийн домогт гэж боддог байсан. За энэ дээр чинь яг би Магнус Карлсон гэдэг хүнийг би таниад байна л та. Тэнгүүт эн чинь нөгөө нэг дахин ингээд нэг хэвлэлийн баатар болоод байдаг. Одоо чинь миний мэдхийн ингээд нэг одоо сүүлийн бараг ингээд те 15 жил ч юм уу те шатарчд хэр болох ингээд тийм одоо ингээд headline буюу гол мэдээ болж орж ирдгүү. Тэгсэн чинь сүүлийн үед Магнус Карлсон гэдэг бачка болохоор ингээд бачка гэж ярьж байгаад уучлаарай. Ингээд энэ мундаг толгойтой хүн болохоор Джейсон өмтөө ирсэн ээ. Ингээд дэлхийн том тэмцээнд орох гэж оролцсон тий ингээд нөгөө нэг хамттай байгаа үнтэйгээ тэгж харилцсан ингэж харилцсан гэх мэтчлэн ингээд байнгын нэг хэвлэлийн гэхдээ нэг ингээд хүмүүс хэвлэлээр ингээд онцлоод байна гэдэг маань энэ хүнд ямар нэг юм байгаад байна шүү дээ нэг магадгүй ингээд тий содон хүмүүс ч онцгой арилшинтай байдаг. За Магнус Карлсон яасан бэхээр Гүкэштэй тоглосон. Гүкэштэй 2 үрэг хийсэн. Эхний үрэг дээр Магнус Карлсон ялцсан байсан. Хоёр дахь үрэг дээр Магнус Карлсон бод илүү байсан. Ерөөсө хэдэн цагийн турш бод илүү байжгаад сүүлийн одоо шатрын төгсгөл хэсэг дээр илүү бодтой, илүү хүүтэй байжгаад за маш санаандгүй, маш одоо санамсаргүй гэх юм уу нөхцлөөр Гүкэш зөрүүлээд хожлыг авсан. За энэ хожил авах мөчийн яг видео нь интернетд хараад байгаа. Бүгдээрээ бас хамтаа харъя. За харъя. За бичлэг бол өгдөөл. За энэ бол хэсэг үү?
За одоо энд харуулж байна. За. За энэ Гүкэш одоо ингээд гараад сандраад ингээд шоконд орчоод яаж чадахгүй шүү дээ. Гарч чадахгүй эндээс. Яасан бэ гэхээр Магнус ялагдангуудаа ширээ маш хүчтэй зогссон. Маш хүчтэй зогсонд нүүдэл нь яваад байна л да одоо тийм юм тий. Маш хүчтэй ширээ шаасан. За ингээд ширээ шангууд Гүкэш цочирдсан байна. Энд чинь ингээд яг төвлөрсөн ингээд байжсэн чинь Магнус Карлсон юу ч болоогүй юм шиг нөгөө хүнээ айлгаж дарамтлаж байгаа юм шигээр 19 настай Гүкэшийг бүр шоконд ортолно ширээ зогсон. Тэгээ одоо ингээд яг тийм байна. Би юм дээрлэх хүмүүс аягүй дурггүй шүү дээ. Одоо ингээд Гүкэш ингээд бүр ингээд шоконд орчоод бүр ингээд нүүр амаа бариад бүр ингээд тайвширч чадахгүй ингээд цаашаа явж байгаа. Тэгсэн чинь Магнус Карлсон цаашаа oh my god гэснээр гараад. Тэгснээр нэг хажуугаар нэг худлаа нэг тийм Америкт ч юм уу нэг тийм зангаар нурууг нь алгадаад зөрчлөө. За маш Америк бол биш нөгөө Норвег хүн шүү дээ тий. Тийм нөгөө нэг Америкт нэг тийм зам байдаг шүү дээ. Нэг ингээд нөгөө одоо мэдгүй барууны зан гэх юм уу? За машин бараа явж байгаа хүмүүстэй хэлээ л та. За ингээд энэтхэг гаралтай 19 настай залууг одоо ингээд нориуг гаралтай дэлхийд ингээд дахин нэр яригдаад байгаа залуу маань ингээд маш духгүй байдалд оруулаа. Ширээнээс нөгөө залуу ингээд босоод ингээд бодлогошроо дам хамраад дарах хүртэл гүй энэ хараа хүний эмоц байж болно л тоо. Гэхдээ яг ингээд би бас ингээд нэгтлэлт нь ормооргүй. Гэхдээ би өөрөөсөө дорой буруу ч юм уу нас залуу хүнийг дээрлэхийг би үзэж чаддгүй байхгүй юу? Ягаад тэгэхээр ингээд одоо чи бит хоёр ингээд хоорондоо бодъё заяа. За. Чи чинь ингээд одоо чи ингээд 38 өстэй шүү дээ. За тэнгуүтэй чи нэг 28 өстэй залууд ингээд нэг тийм дээрлэхүү хандах уу? Ер нь хандахгүй ч дээ. Гэхдээ одоо ууг нь бол нэхүүн амтнд ерөөсөө дээрлэх хандъя гэж боддоггүй шүү дээ. Тэнгуут ингээд иймэрхүү үйлдэл жижиг сажиг гарангууд би чинь ямар тэнэг юм мэдгүй энэ тухайн үнийг л харуулж байгаа үйл явдлаа л та тэгэж би боддог л тоо. За хомбог юм бол ингэж хэлсэн байна. Гүкэш бол одоо цагийн дэлхийн авраг гэхдээ айсандаа биш хоцсондоо итгэж чадахгүй байгаа шүү гэж. За магадгүй би бас үнэхээр яг энэ хоцсондоо итгэхгүй байж магадгүй ингэ бодод байж магадгүй. За ямар ч үсэн энэ эвгүй байдалд бол орсон. За энийг Магнус Карлсон юу гэж үл тайлбарласан бэ гэхээр би карьерийнхаа туш маш олон ширээ шаажсан гэж тайлбарласан. Чи бүр ингэж юу? Гэхдээ яг тэгж хэлсэн. За. Юу тоогоогүй. Тэр бол нэг чухал биш ээ гэж үзсэн. За зүгээр энэ одоо тоглолтын талаар бас сонирхуулаад нэмээд мэдээлэл өгөх ширээ шахаад хамгийн сонирхолтой нь одоо ингээ бүх моднууд нэг унж болно шүү дээ. Тэгсэн чинь Магнус Карлсны ноён унсан, Гүкэшийн ноён босоогоор байсан. Йоо. Тэгвэл ингээл нэг босоогоор байсан юм байна л. За одоо домогт тэгэхээр Магнус Карлсны Гүкэшийг одоо дийлхэ болж байгаа юм уу? Ер нь ийм байдалтай байгаа юм байна. Тэрэндээ бас их шаарлаж байгаа нь илтэн те. За тэгтээ ингээд нөгөө нэг магадгүй ингээд шатрын ертөнцийг илүү биднэрт ингээд ойрхон болгоцсон те. Одоо чинь хувь хүний онцлог шатар дээр гардаг штэ. Би их түргүү хүн болохоор гяс нүгэл ингээл гяс дуусах гэдэг боддог хүнтэй таарч гар би боож өгөх гэдэг байхгүй юу? Ямар их тэнийг юм боддгийг гэж бодож байна те. За уучлаарай би яг өөрөөр яриад хэлдэг. За энэ видеог нь хүмүүс үзгээд ер нь Магнус Карлсон гэж хэм бэ гэж сонирхоод хүмүүс шадар бол тэр болгон бас сонирхоод байдгүй шүү дээ олон нийтээр маш олон хайлтаар Магнус Карлсон тэргүүлж байгаа юм байна трендийг. Дараагийн мэдээлэл рүү орцгоё. За дараагийн мэдээлэл Британий кино урлагтай холбоотой мэдээлэл байна. За яадаг урлаг вэ гэхээр одоо жишээ нь Британд 1960 оноос хойш ганцхан завсарлаагүй 60 сизон явсан кино байдаг жишээ. Жишээ шүү заяа. Тэнгүүт 60 сизний дуртай чи одоо 1100 анги за байж гараа би шууд баг энэ ярианыхаа дундуур хайгаа үзчихээ заяа. Coronation Street гээд өчтөр ингээ нөгөө нэг яг нөгөө орой ингээд байж хад гараад ирсэн юм л та нэр нь яригдаа. За хэдэн анги гарсан би хараад 11574 анги. 11000 анги заяа. Тэнгүүт Coronation Street бол одоо британчуудын хувьд болохоор нөгөө нэг тийм цуврал кино савнгийн дуур гэхээсээ илүү үндэсний бахархал болсон. За тэгээд ингээд одоо энэ одоо 80 онд энэ кинонд орж тоглож байсан хүн насарлаа гэхэд ингээд Британд даяараа ингээд жоохон гашууддаг. Жоохон гэхээсээ илүү Британий ингээд ихсэх хувь нь гашууддаг ч юм уу те. Гэх мэтэр ингээд британчууд маш их хайрладаг ийм кино байдаг. За тэгвэл одоо болохоор сүүлийн үед Downtown Abbey гэдэг нэртэй кино бол нэлээд явсан. Би одоо Downtown Abbey гэдэг кинотой холбоотой мэдээлэл хүргэх гэж байна. За энэ кино маань 2010 онд нээлттэй игээд анх цацагдаж эхлээд нийтдээ 52 анги гараад тэгээ миний мэдхээр ингээд
2 байна уу? Бүрэн хэмжээний уран сайхны кино гарсан санагдаад байна. За тэгсэн чинь одоо болохоор нөгөө бүр сүүлчийнх нь уран сайхны кино гаргана гэд тэгээд трейлерээр нь орж ирээ тэрэн дээр ороод ирсэн байл. За би юу гардыг нэрч байгаа заяа. Энэ бүр ингээд заяа ингээд ажиллаж байна. За ингээд юу полио гэхэр ингээд ерөнхийдөө бол нөгөө юу орж байгаа хүмүүсийн магадгүй ингээд те сайхан төрсөн ч юм уу эсвэл нөгөө эхнэрэн жирэмсэн байсан хүмүүсийн сэтгэгдэлд полийн хүчил гэж бид нар ярьдаг штэ. Полийн хүчилгээд одоо төмрийн бэлмэл гэдэг санаад байна те. Төрхийн өмнө заавал тогтмол хэрэгэлдэг одоо ураг тээж байгаа хүн бол заавал хэрэглэхийг эмчин зөвлөдөг. За тэгвэл полифортыг бид нар ихэвчлэн жирэмсэн эмэгтэйчүүд хэрэглэхийг зөвлөдөг гэж боддог байсан боловч за ингээд хүүхэдтэй болохыг хүсдэг буюу одоо ирээдүйд гэр бүлээ төлөвлөж байгаа хүмүүс ч гэсэн хэрэглэх хэрэгтэй байдаг. За тэгэхээр полифорт хизээ хэр удаан хуах ёстой гэж үгүй. Жирэмслтийг бэлтгэлийн одоо жирэмслтийн бэлтгэлийг оновчтой болгохын тулд гэр бүл төлөвлөж эхлэхдээ л полифортыг хэрэглэхийг зөвлөдөг юм байна. За одоо яг нүүмөр шиг жирэмсэн болчоогүй үхэл хүндтэй болчоогүй ч бас нэг явандаа хүүхэд төрүүлнэ гэж бодож байгаа бол полифортыг хэрэгжилж авах хэрэгтэй байна. За полифорт 800 миллиграмм полигийн хүчил агуулсан байдаг юм байна. За энэ дотор витамин B9-ийг хурдан бөгөөд найдвартай хоригдлуулахад тусалдаг жирэмсэн үеийн фолигийн хүчил, витамин D3, витамин B12, йодын өсөн нэмэгдсэн хэрэгцээг хангахын тулд жирэмсний 12 дахь 7 хоногийн дуустал энэхүү шахамдлыг хэрэглэхийг зөвлөдөг юм байна. Би энэ дээр нэг нэмээд нэг юм хэлчмээр байна л да. Одоо ингээд те бид нар ингээд одоо нас нэмжэн ч гэдэг юм уу те за ингээд нэг насны юм гээл нэг яриад байдаг болчлоо л доо. Ялч ингээд би нөгөө өөрөө нэмэх 35 болонгууд одоо насны юм ухааны юм яриад би ядарч байгаа маа насны юм ч гэдэг юм уу те ой муутай болж байгаа маа ажлын онцлог гээл би ингээд зөндөө юм яриад байдаг байхгүй. А тэгсэн чинь бид нар нэг эрдсэн гэдэг ингээд шинжилгээг өгөх ёстой юм биш үү? Ер нь ингээд одоо хэрэг сонсож байгаа хүн байвал за эрдсэн шинжилгээг яагаад өгөх шаардлагатай вэ гингүүд бид нар өөрсдөө мэдгүй яа ингэсэн болохоор ингэчлээ гэд яваад байдаг гэвчиг бидний бид ямар нэгэн эрдэс витамин дутагдсанаас болоод бид нар магадгүй эрт төгшөрж яадаг. Тэгээ ингээд одоо миний ингээд ой муутай гэл одоо би яг сая хараалыг хэлчихэж байна. Ярээ яваад байгаа маань явандаа энэ бол ингээд те би магадгүй ингээд нөгөө нэг бас ой санамж алдагдах өвчнөр өвчлөх магадлалыг нэмээл яваад байдаг. Тэгэхээр ингээд хэрвээ та одоо өнөөдөр маргааш ч юм уу те ямар нэгэн лабораторид очиод эрдсэн шинжилгээ өгөөд төмөр дутагдах юм бол полифортыг зөвлөж байна. Яагаад тэгэхээр амьдралын одоо тийм үү одоо бодъё л та бид нар ингээ хүүхэд төлөвлөх бол хамгийн ингээ нарийн нандин үе гэдэг тэр тээж байгаа эхийн хувь за хүлээж байгаа эцгийн хувьд те тэгмүүд яг энэ чухал үед Б витамин, D3 витамин, йодын эрдэс бодисыг бол зөх хэмжээгээр заавал хангах хэрэгтэй. Тэгвэл яг хэр хэмжээтэй байгаа хэр хэмжээтэй хэрэглэх үед бас эрдэсийн шинжилгээгээр бас нэг хүмүүс харчад бол илүүдэхгүй. За тэгэлгүй яг лактоз, фруктоз, савуулаг, будагч бодис, амд оруулагч, нано жижиг хэсэг амтны гаралтай бодис ерөөсөө огт агуулаагүй. Тэгэхээр та ерөөсөө санаа зовлтгүй хэрэглэж болох юм байна. Дотроо бол витамин B12, фолигийн хүчил, витамин D3, йод гэд бүгднийх нь зохистой дунгаар агуулсан. Таны жирэмсний одоо витамин гэдэг полифорт 800 та бүхэн за фарма сүлжээ эмийн сан болон бусад бүх эмийн сангуудаас худалдан авах боломжтой. За энийг аль биесны эрхтэйгээр NG United Pharma хамтран оруулж ирж байгаа. Тэгэхээр MG United Pharma-гийн аль биесны Facebook пэйж рүү та бүхэн ороод дэлгэрэнгүй мэдээллийг аваад лайк дараарай. За вебсайт байгаа NG United Pharma-ийн гэсэн вебсайттай юм байна. За мөн NG United Pharma гэдэг хайх юм бол аль биесны Facebook пэйж нэгаа. За дэлгэрэнгүй мэдээллийг бас утсаар авч болно. Утасны дугаар нь 77 тэгтэг 81 66 юм байна. 77 тэгтэг 81 66. За мөн 86 тэг 2 81 66. Манай нэвтрүүлэгтээ полифорт 800 фолигийн хүчил хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За энэ дэр юу орж иржээ? Одоо би чинь бас их одоо нөгөө яг бас хараалыг үлдээ. Би ер нь донгосоод байдаг зүйл. Тэгсэн чинь ингэ баяр баясгалан жансан гэд хэрэглэгч маань одоо сонсогч маань даун 5 биш даун тон биш үг гэнэ. Би ингэ өөрөө бүр бүгдийг
үдсэн хэрнээ ингээл донгосоо суучихсан байгаа байхгүй. Нэрийг буруу хэлээл. Би харин хайлт уншвал Downtown гэж унших юм байна. Downton Abbey гэдэг юм кино байна. Маш сонирхолтой кино. Энэ чинь Их Британд 12 сая хүн үздэг бүр. Их Британд ч тийм олон хүн хамтаа биш мөртлөө Их Британд 12 сая хүн үздэг. Үнэхээр бүр супер шоу юм байна шүү дээ. Чи бодлоо Монголд би үзээд Монголд байгаа ингээд би бачка гэдэг нэг бачка ингээд бүр орцсон байна гэж бодохгүй юу? Аа. За дараагийн мэдээлэл рүү орцгоё бүгдээрээ. За Northern Lights Aurora Borealis гэдэг айлт 100 мянган айлтаагаар Америк нэгдсэн улсад хэрэгжүүлж эхэлсэн. За тэгэхээр түрүүчийн Hot Topics нэвтрүүлгүүдээр хэлж байсан, ярьж байсан, дахин ярьсан санаж байна. Нар бол би бол одоо саяхан л болж мэдлээ. Хэдэн хоногт иргэдэв. Сар бол байнга дэлхий рүү харж идэг. Нэг талаар л харж идэг. За энийг title lock гэж нэрлэдэг. Дөгжигдээд ингээд нэг талаараа л бүжгэлж байгаа юм шиг хоёр нүрээ харалцаал дэлхий сараа ирж ингээд дэрэгж идэг. Бол нар бол арай өөрөө. Нар бол 27 хоногтоо нэг бүтэн дэлхий рүү харах царайгаа өөрчилдөг юм байна. За одоо маш хүчтэй нарны ийм идэвхжэлтэй хэсэг нь одоо дэлхий рүү сая нэг хэсэг харсан. За тэгэд яг харж байхдаа нөгөө л идэвхтэй байгаа учраас том одоо наран дээрх тесрэлтүүд болсон. За үнийг нь дагаад хүчтэй нарны салхиуд орж ирдэг. Нарны салхи орж ирэхээр за янз янзын цахилгаан, тоног төхөөрөмж, олон юм нэвтрэлүүд гардаг. За үүнийг хамгийн хүмүүс сонирхолтой байдаг зүйл бол туйлын туяа. За тэгэхээр Америк нэгдсэн улсын 20 мужид туйлын туяа харагдаж байгаа юм байна. За энэ туйлын туяаг бол одоо бүр зарласан байлаа. Айл мужуудад гарч ирдэг. За тэгээд туйлын туяа харж үзээгүй хүмүүс үзийгээд туйлын туяа хаана орж болох вэ гэдэг хайгаад байгаа юм байна. Америк нэгдсэн улстай. Тэгээ ер нь ганц Америкч биш, Их Британи, Хойд нутагт байдаг энэ улсуудад туйлын туяа гэж хайсан. За би сонирхоод Монголд харагдах болов гэсэн хараахан Монголд хүрээгүй юм байна. Энэ удаг Aurora Borealis. Буюу туйлын туяа. За ноднон 11 сард байсан санаж байна. Туйлын туяа харсан шүү дээ. Анх удаа монголч туйлын туяа. Харин тэгээл байгаа. Тэр үед яалтчгүй харсан. Үгүй харин чамаа тэгээд харин тэр үед нь би амьд байсан юм уу гэж асуумаар байгаа боловч би ялчгүй амьд байжсэн байгаа даа. Гэтэ би тэр чинь юусэн би хаагуурн зурсан үнэхээр мэдэхгүй байна. Тэр үед та Hot Topics үзээгүй л баг. Үзээгүй л баг. За дугаяа. За тэрийг нь би их сонирхоод харсан. Гэтэ яг яаж чадаагүй л дээ. Яг өөрөө биеэр үзэж чадаагүй. Зөндөө олон зургууд нь үлдсэн байлээ. За түүнээс нь бол харсан. За энэхүү одоо маш сорон цоорны идэвхжил бас өндөр байгаа юм байна. Энийгээ дагаад за инхээр бас хүмүүсийн даралт юм уу ер нь хүмүүст бас нөлөөлдөг гэж ярьдаг. За анхааралтай байхыг сануулъя. За харамсалтай нь энэ удаа бол Монголд бол туйлын туяа харагдсангүй. Харсан бол хэлээр хойд нутагт байдаг сэлэнгийн мөн хөвсгөлд харагдсан байж магадгүй. Тийм хүмүүс байвал комментэр үлдээвэл их сонирхолтой байна. Би зүгээр ингээд өчигдөржингөө хараал байлаа л да. Хаа нэгтээ туйлын туяа гарсан гэсэн зураг гарах нь үгүй. Манай хараагүй. Цохон дээр очицсан. Гэхдээ би харсан юм аа. Улаанбаатарт харагдахгүй шүү дээ. Ягаад гэвэл Улаанбаатар чинь гэрлийн бохирдолтой. Хин нотлох юм бэ? Чамаа хараагүй хин нотлох юм. Хараал ажиллаа. Чулуун бодловсон дорч ямар гоё юм бэ гэсэн байна. За хонгор зул яндан жанс гоё юм аа. Туйлын туяа харах юмсан гэсэн байна. Би бол өстой нөгөө 11 сард үнэхээр би одоо ингэ бодож ин л доо. Би яалтчгүй л амьд байсан. Тэгээд ингэ нөгөө одоо надаас нэг жаахан өмнөх үеиг би амьд байгаагүйгээ түлхэгчдэг хүний хувьд амьд байсан. Гэхдээ би яг хаагур нүнгэрсэн үнэхээр мэдгүй бүр туйлын туяа гарсан гэд хүмүүс сошиал дээр шуугаа байлгүй дээ. Шүүгсэн зөндөө шүүгсэн. Зураг мөр зөндөө юм говь мовд чинь хүртэл харагдсан юм байна л шүү дээ. Юм ягаан юм тэнгэр янгараад ингэ харж их гоё зураг. Эсвэл энэ ертөнц намайг амьдараа нүдэрээ үзгэл харуулаагүй юм байна. За дараагийн мэдээлэл рүү орцгоё. За дараагийн мэдээлэл. За ингэсэн. Цаан чинь нэг маш гоё эмхтэй заяа. За одоо ингэ би одоо ярьж өгөхгүй л юм л да. За энэ эмхтэй нэр хаваа. Emma Bradley гэдэг эмхтэй тухай би ярьж өгч байна. За энэ эмхтэй болохоор нэр нь болохоор Британи дээр орж ирсэн санагдж байна. За тэгэхээр би Daily Mail Co UK-г хараа сууж байна. За Emma Bradley гэдэг эмхтэй нэгэн хүнтэй гэрлээд хүүхдтэй болох гэж байгаа нь одоо ингэ мэдээлэл болоод цацагдаад байна. За тэгвэл хүн хүнтэй гэрлээд хүүхдтэй болох чинь жам ёсны л асуудал тийм үү? Гэсэн чинь тэр нөгөө нэг нөхөр болох хүн нь өөрөө жоохон юмтай гэдэг нь би нөгөө сэтгэл зүйд юмтай гээгүү шүү асуудалтай гэх юм уу одоо нэмэгтэйгийн зураг өгж дээ те одоо цагаан хүстэй нэг тийм одоо сайхан хүүхний одоо юм даа тийм ээ за тэгээ танаас коммент сонсъё да за шаргал хүстэй супер модель шиг л бүсгүй байна за энэ бүсгүй болохоор өөрөө гламур модель гэж байгаа юм бас ингээд нөгөө нэг ерөнхийдөө бол фото зураг авахулдаг те гоё бие хаатай за энэ бүсгүй хинтээ ингээд нийлчээд хүмүүс шуугаад байгаа вэ гэхээр
За ээж аав хоёр нь бол ингээд 1967-оос 87 оны хооронд олон тооны ингээд эмэгтэйчүүдийг барьцаалаад одоо хүчирхийлээд амь насанд хөнөөсөн хэрэгт буруутгагдсан ийм хүмүүсийн хүүхдтэй амьдран суух гад хүүхдийн тээж байгаа гэдэг мэдээлэл цацагдсан юм байна. За тэгвэл яг ингээд сүүлийн одоо би одоо ингээд сонсдог урлагийн нэвтрүүлгийн зохиолыг бичдэг л дээ. Тэгвэл би ингээд сүүлийн үед ингээд нөгөө нэг одоо магнак байгаа буюу маш ингээд нөгөө хит болж байгаа кинонуудыг өөрөө олж үзээ тэрнийгээ задлж бичиж хичээдэг байхгүй юу? Тэнгүүд энэ Fred West, Rose West гэдэг хоёр ингээд одоо энэ цуврал алуурчны баримтат кино гарсан. За. Тэнгүүд би баримтат киног ингээд эхний ангийн үзэнгүүтээ би за энийг бас сонсдог урлаг дээр ярих гэдэг бас арай л тухгүй юм байна гэд одоо магадгүй ингээд тэгээ зохиолчхнуудны цензур дээр унчлаа л да би ингээд сонсогчтой тийм заваа амирхыг хүссэнгүү. Тэнгүүд одоо энэ хоёр маань яадаг вэ гэхээр ингээд нөхөр нь болохоор ингээд эмгтээчүүд ингээд тийм үү одоо ингээд эхнэрээрээ олуулаад өөрөө ингээд одоо барьж аваа хүчирхийлээд ингээд бэлгийн дарамттай ингээд би сэтгэл зүйн дарамтанд байлгадаг ийм төрлийн юм байсан. Тэгсэн чинь одоо энэ найруулагчийн зураг нөгөөд байгаа энэ гламор модель гэдэг байгаа энэ одоо бүсгүй маань Emma Bradley гэдэг бүсгүй маань эдний хүү Stephen West гэдэг залуутай маш ингээд одоо амьдралаа ингээд те тонт гэрт орж толгой холбоо амьдрья гэдэг ингээд шийдсэн юм байна л да манайхаар бол. За тэгсэн чинь аав нь бол 1995 онд 12 хүний амь насанд хүрсэн хэрэгтэй ял сонсгоо хүлээж хуйдэ амь насаа оруулсан бол ээж нь бол энэ жил 71 настай одоо ч торны цаана байгаа. Тэгэд нөгөө британчууд болохоор яагаад ингээд тийм үү ийм ингээд нөгөө нэг алуурчны хүүхдтэй ингээд дотонсон юм бэ гэдэг ингээд бөөнл юм болоод байгаа юм байна л да. Гэхдээ магадгүй энэ дэр ингээд хүний хайр дурлал те нөгөө одоо эцэг гэхийн гин бурууг өрн үүрхэн зөв ч юм уу буруу ч юм уу гэж зөндөө өнцөг гаргаж ирж болно. Гэвчиг тэгэл одоо мэдгүй энэ британчууд өөрсдөө юу гэж чарж байгаа юм тий. Айлтар тэгэд орж ирээд байгаа юм байна тий. Хайлтан дээр ялч ороод ирсэн байна л да. За сүүлийн мэдээллийг хүргэе. Тэрнээс өмнө хэдэн комент байна. Монголд туйлын туяа Бадарч ухаан хүү харж исэн гэж ярьсан байна. Бэхтрүүл коллеж хүүхд байхдаа харж исэн гэж байна. Би амьд байхдаа ямарчсан. Анх удаа л одоо туйлын туяаг өөрөхөө л анх удаа гэдгээ ярьсан шүү. Тэгээд 2024 оны 5 сарын 10-нд болсон гэд сая бичсэн байна. Туйлын туяа би 11 сар гэд буруу тооцоод байсан юм байна. Ноднон 5 сарын 10-нд туйлын туяа Монголд ингээд харагдчихсэн байна. Дараагийн мэдээлэл рүү хүрэхэд дуусах төгсөн байна. За Польшид Кто выиграл выборы президентские гэдэг одоо энэ Польшид бол 2 сая хайлттайгаар одоо тэргүүлж байна. За ер нь бол Европын улсуудад бас Польшийн одоо юуны сонгуулийн тухай хайлтууд бол байнга тэргүүлсэн. Тэгэхээр Польшийн сонгуул ерөнхийлөгчийн сонгуул болсон. За энэ хоёр дахь шатны сонгуул нь болоод маш ойрхоноор 51-49-оор ийхүү одоо Польшийн шинэ ерөнхийлөгч сонгогдож байна. За энэ сонгогдсон ерөнхийлөгч бол баруун талын үзэлтэй Трампын дэмжигч гэж бас хүмүүс яриад лээ. Ийм одоо Польшийн ерөнхийлөгч шинээр сонгогдсон. За энэ одоо үүнтэй холбоотойгоор ер нь бол Польш бол Европын бас зүрхэн төв хэсгэнд болж ойрох гэдэг маш өөр ингэсэн үзэл бодолтой, баримталтай юм онцгой байр суурьтайгаа Польш бас дараагийн Европын манлайлагч яригадаад байгаа. За эдийн засгийн ч гэсэн маш хүчтэй хөгжиж байгаа. Дээрс нь барилгын амлах дээр маш хүчтэй анхаарч байгаа. Энэ улсын дараагийн бас баруун төвийн бас их өдөртөгч шинээр гарч ирсэн. За ингээд ер нь жоохон төвжирэл болж магадгүй. Яг гэвэл одоогийн ерөнхий сайд Дональд Таск бол Европтойгоо илүү гүнзгий холбоотой хүний эрх буюу тэр нөгөө LGBT абортын эрх за шүүх засаглалыг шинжлэх гээд асуудлууд нь удаан ширч магадгүй гэж шинжээчд бас бичсэн байлээ. Дональд Таск ч өөрөө бас Евро зөвлөлийн дарга байсан шүү дээ. Тийм. Тэгэхээр бас дээрэс нь магадгүй одоо яг Европ дотроо Украиныг дэмжиж байгаа хамгийн том дуу хоолой бол Польшуд байсан. Польшийн дуу хоолой суларч магадгүй гэж бас дүгнсэн байлээ. Энэ хүрээд манай өнөөдрийн Hot Topics нэвтрүүлэг өндөрлөх болсон байна. Таны бөөрийг тэврий бас хамгаалын ураатай лид контрол хамтран ажилласан бол Folio Forte, Folio-ийн хүчил 800 манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаа. Сонсогчдаа үргэлжлүүлээд радио мэдээгээ хүлээн аваарай. 10 цаг 10 минутаас манай эфир хөгжимдөд нэвтрүүлгээр үргэлжлэх болно. Баярлалаа. Баярлалаа. Сонирхолтой байлаа.